агсан тавина. Гэрийнхаа цонхмонгойг хагална. Сургууль дээр ч гэсэн ирдэг шүү дээ. Энд ирж агсан тавьдаг. Өстөө баялаад байгаа юм. Ямар ч юм дата ингэж байгаа дээ хөөе. Яви хөөе. Чи болилт өгөн та хараад байсан. Яг хийж чадсан яг би. Чи яг дата ингэж идэв бэ хөөе. Яви хөөе. Аав гаднаас огтвоо орж ирж гэр тагсан тавьж орилж хашааран ээжийг зодно. Би дайсандаа ээжигээ нуудаг байлаа. Тэгэхээр та нар ээжигээ нуулаа гэд бидний зоддог. Чүмээ юу боолаа? Дандаа өдөрс олон солиоцдог чи. Нийгмийн ядуурл тогтворгүй байдлыг дагаад гарч ирдэг сөрөг хандлагын нэг нь хүчрх хийлэл. Үндэсний статистикийн хороо Дэлхийн банктай хамтран судалгаа хийхэд Монгол улсад 3 хүн тутмын нэг нь ядуу амьдарч байна гэсэн дүн гарчээ. Үүнээсээ дэлгэрүүлж авч үзвэл өнөөдрийн байдлаар Монгол улсад 3.1 сая иргэн бий. Эдгээр иргэдийн 29.6% нь буюу 907.5 мянган хүн амжиргааны баталгааж төвшнээс доогуур орлоготой амьдарч байна. Мөн холбогдох байгууллагуудын гаргасан судалгаагаар Улаанбаатар хотод иргэд оромжийн ядуурл буюу орох хорон амьдрах байргүйгээс болж ядуусан игнэнд шилжиж байгааг анхааруулжээ. Энэ мэт ядуурл нийгмийн урууданд оройтсон байдал нь нэг талаар гэмт хэрэг гарах суурин нөхцөлийг бүрдүүлэхийг цагдаагийн байгууллагаас анхааруулдаг. Үүний нэг жишээ нь хүчрх хийлэл. Хаскрац нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгчдэнд хүрч байна. Бид энэ удаад охид эмэгтэйчүүдийн хүчирхийлэл, түүний суур шалтгаан, үүнийг таслан зогсооход ямар алхам хийх хэрэгтэй вэ гэдэг асуудлыг хөндөж байна. Анхаарлаа хандуулна. Хүчирхийллийн талаар ярихад дээр дурдсанчлан монголчуудын амжиргааны төвшөнтэй ижил тоо гарна. Өөрөөр хэлбэл Монголд 3 эмэгтэй тутмын нэг нь хүчирхийлэлд өртөдгөө гэсэн судалгаа байна. Үндэсний статистикийн хороо болон хүний эрхийн чиглэлээр ажилладаг бусад байгууллагаас гаргасан судалгааг наривчлан авч үзвэл манай улсад жилдээ 24-өөс 26 хүн, сард дунджаар 2 хүн гэр бүлийн хүчирхийллийн улмаас амиан алддаг байна. Сүүлийн 6 жилийн дотор л гэхэд 95 хүн гэр бүлийн хүчирхийллээс болж нас барсан гэсэн дүн байна. Түүнчлэн шүүхийн ерөнхий зөвлөлөөс өнгөрсөн сард танилцуулсан статистикт дурдсанаар гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх хууль хэрэгжсэн өнгөрсөн 9 жилийн хугацаанд 2110 хүн баривчлах ялаар шийтгүүлжээ. Энэ бүхний дунд хохирч үлдсэн гол хэсэг нь охид эмэгтэйчүүд гэдгийг анхаарах хэрэгтэй. Гэвч дийлэнх тохиолдолд хүүхэд эмэгтэйчүүд цагдаад хандаж чадалгүй өнгөрч хүчирхийлэл хөшигний ард олон дахин давтагдж эхэлдэг. Хүний эрхийн үндэсний комиссаас хүний эрх хэрэг чөлөөний 16 дахь илтгэлийг улсын хурлд өргөн барьсан. Энэ илтгэлд цочрдон болон асуудлыг тусгасны нэг нь Бэлгийн хүчирхийлэл. Ялангуяа хүүхдүүд. Ингэхдээ тэд ихэвчлэн ойр дотны хамаатан садны хүмүүстэй хүчирхийлүүлжээ. Судалгаанаас харвал манай улсад өнгөрсөн онд л гэхэд 2-оос 7 насны 298 хүүхэд Бэлгийн хүчирхийлэлд өртжээ. Эдгээр хүүхдүүдийн 295 эмэгтэй, 3 нь эрэгтэй. Гэвч энэ бол ердөө цагдаагийн байгууллагад бүртгэгдэн шалгагдсан гэмтэргийн тоо. Харамсалтай нь дээрх хэрэгүүдийн 47%-ийг нь хэрэгсэхгүй болгож хүчингийн гэмтэрэгтнүүд ял завшжээ. Үнэхээр нойр хүрхгүй байна. Цагдаад шалгагдаагүй хэрэг зөндөө байгаа. Сая бид булганд ажиллахад 4 настай хүүхд хүчинцэн хэрэг одоо шалгагдж байна. Хамгийн жигшүүртэй нь дөнгөж 2 ойч хүрээгүй хүүхдийг хамаатан садан хойд эцэг эргэн тойрны хүмүүс нь хүчирхийлсэн явдал. Хүний эрхийн үндэсний комиссаас гаргасан мэдээлэлээр өнөөдөр 1 ойд 6 сартай хүүхдийг хүчинцэн хэрэг шүүхэн шатанд явж байна. 4 настай хүүхдийг хүчинцэн хэрэгч шалгагдаж эхэлжээ. Судалгааны дүнгээс харвал хүчирхийлэгчдийн 18 нь тухайн хүүхдийн төрсөн эцэг нь байгаа бол 49 нь хойд эцэг нь байгаа юм. За дараачийн нэг үзэгдэл. Ихэнх нь одоо гэр бүлийн хүчирхийлэлд Бэлгийн хүчирхийлэлд өртөж байгаа хүүхдийн цаана хойд эцэг байдаг. Хойд эцэг. Тэгээд тэр хэргийг шалгах явцад ээж нь үгэлсээр байгаад буцаадаг тохиолдол зөндөө байдаг. Одоо яаж амьдрах юм?
чи юу сүртэй юм гэл ингээд. За энэ асуудал дээр бас хүний эрхийн комисс нэлийн анхаарад хамгаалах байранд авах. Энэ бол одоо цагдаагийн байгууллагаас бидэнд өгсөн мэдээлэл шүү дээ. Өнөөдөр Монголд хүний эрхийн зөрчил яагаад энэ мэт олшрох болов? Үүний нэг шалтгаан нь төр иргэдийн эрхийг хамгаалахын тулд төсөв зарцуулдаггүй, гаран хумигдаг гэдэг асуудал гарч ирнэ. Төсөв мөнгөний тавьж чадахгүй байж, тавьж өгөхгүй байж, хүний эрхийг хамгаалагч хүний эрхийн комиссаас бид шаардах нь удахгүй болоод байгаа шүү дээ. 700 сая төгрөгөөр Монголын 3 сая иргэний хүний эрхийг хамгаалаа гэж яриа сууж байгаа нь өөрөө улсын их хурлын ичгэвтер үйлдэл шүү дээ. Энэ алдаагаа улсын их хурл өөрөө засах хэрэгтэй гэж би зориуд хэлхийг хүсэж байна. Хүний эрхийн комиссоос бидэнд хандаж тавьсан энэ шаардлагуудыг элтгэлтэй холбоотой улсын их хурлд явуулсан хийх ёстой ажлын жагсаалтыг бид нар яг хийгээд явах юм бол хүний эрхийн асуудал Монгол оронд сайжирна гэдэгт би итгэлтэй байгаа. Төрийн бус гадна одоо олон улсын байгууллагуудаа хандаж хөдөө орон нутагт үйл ажиллагаагаа явуулж байна. Швейцарын хөгжлийн агентлаг, Нобелийн хөгжлийн хөтөлбөр, амын сан, хүүхдийн сан гэдэг ингээд газруудаас ягаад нэг жилдээ нэг 100 орчим мянган доллараар хөдөөх ажлаа орон нутагт хажих ажиллаа хийж байна. Энэ жил бид хуулиан барьж улсын их хурлд шууд өргөн мэдүүлнэ. Урд нь ч өргөн мэдүүлдэг. Тэгээд сангийн яамны нэг төшмөл та нар юу хийж идэв ингээд хассаар ирлээ. Энэ төсөв дээр анхаарч өгөөч. Одоо хэрвээ эх жил төсөв одоогийн энэ сангийн яамны хянснаар явах юм бол бид зөвхөн цалин аваа суун шүү гэх шүү дээ. Бэлгийн хүчээр хийлэлд өртсөн хүүхдүүд өнөөдөр нийгмийн амьдралаас аргагүй эрхэм тусгаарлагдаж байна. Ялангуяа эрүүл мэнд, сэтгэл санаагаар хохирсон өсвөр насны охид сургууль завсардаж, цаашлаад амиан хурлах нөхцөлийг бүрдүүлж байна. Ганц жишээл гэхэд өнгөрсөн 8 дугаар сард өсвөр насны 2 охин хөтлөлдсөн 9 давхар барилга дээрээс үсэрсэн хэрэг гарлаа. Үүнийг дурдсан шалтгаан бол хүчир хийлэл. Гэр бүлийн орчин, нийгмийн бусад шалтгаан өсвөр насны охидыг амиан хурлахад хүргэж байгааг анхаарах шаардлагатайг сануулсан хэрэг. Бэлгийн хүчир хийлийн охид эмэгтэйчүүдэд тэр дундаан охид эмэгтэйчүүдэд учруулж буй хамгийн том хохирол бол сэтгэл санааны дарамт гэдгийг дээр дурдсан. Тэгвэл хүчир хийлэлд өртсөн хүүхдүүдийн сэтгэл зүй хэрхэн түгшдэг? Тэд үүнээс болж сэтгэлдэн насандан мартахгүй ямар хар толбтой үлддэг тухай сэтгэл зүйч ингэж ярьж байна. Эдүүд энэ одоо охин маань, охтууд маань бэлгийн таашаалыг эрүүлэр авах чадваргүй болдог, эр хүнийг үдсэн яддаг, эсвэл бүр заавал тэгж хүчээр хийлдэх маягаар бэлгийн таашаалыг авах тийм дадал зуршилтай болоод тавьсдаг. Сэтгэл зүйд бол одоо бүр үгээр илэрхийлэх аргагүй тийм их одоо зовнил, шанал, үдсэн ядалт, айц төгшөөр тийм ээ ийм байдалд ордог. Тэр хэвэл одоо бүр хүн 50, 60, 70 болчихж гисэн өнөөдөр намайг одоо багт маань 7, 8 та байхт маань тэр одоо ах оролдож исэн, энэ ах оролдож исэн гэдэг хүртэл ойлоод ярьж идэг. Тэгэхээр мартагддаггүй зүйл байгаа байхгүй энэ маань. Бас нэгэн жишээ. Учран мэдэхгүй бага насны хүүхэд бэлгийн хүчир хийлийн золиос болсон байж болзошгүй гэдэг мэдээлэл сүүлийн өдрүүдэд нийгмийн сүлжээгээр хүчтэй яригдаж энэ чиглэлээр ажилладаг байгууллагуудыг ч гэлтгүй олон нийтийн хөдөлгөөнд орууллаа. 5 настай охин хойд эцэгтэн хүчин дүүлсэн байж болзошгүй гэдэг мэдээлэл нийгмийг цочров. Ямар ч байсан 5 настай охиныг ээж нь асарч чадахгүй гэдгийг илэрхийлсэн тул охиныг одоогоор өнөр бүл төвд хүргэжээ. Мэдээллийн мөрөөр нийгэмд чиглэсэн хэд хэдэн ажлууд хийгдэж эхэлсний нэг нь лантун дохио төрийн бус байгууллага санаачилсан нүдэн нэ арга хэмжээ. Хүчир хийлэл байсан уу гэвэл байсан. Энэ дээр одоо хэн ажиллах ёстой гэвэл төрийн байгууллага, хууль хяналтын байгууллагууд ажиллах ёстой. Ягаад гэвэл хүчингийн хэрэг гэдэг маань өөрөө эрүүгийн хэрэг байгаа шүү дээ. Бидний зөвөр өнөөдөр ягаад энэ нүдэн нэ гэдэг энэ хөдөлгөөнийг санаачлаад октод нь аваа хайрлаач гэдэг ингээд байгаа гэвэл одоо энэ гаралтын тоо, сэтгэл хэрэтгэлэн мэдээний тоо бол арай дэндүү их болж байна. Тэгэхээр энэ хоёр төрийн бас байгууллага хамтраад энэ нийгэм маань нүдэ нэгээч. Та нар бас яг энэ хажуу хажуудаа байгаа энэ хүмүүсийг та нарт гიშгэх газар байхгүй шүү. Бид нар бас харж шүү. Нийгэм харж шүү. Ийм одоо юмыг бид нар төвчгүй шүү гэдэг одоо дуу хоолойгоо илүү хүргээч. Төрийн байгууллагууд нь болохоор тэр хууль хяналтын одоо хууль дүрм журмандаа өөрчлөлт шинжилт оруулаач.
Хүчир хийлэгчийг хазаарлах ёстой гэж нийтээр инжигсэн зэвүүтэл дунд хуулийн цорхой байгааг хатуу шүүмжлэн ярьлаа. Тодруулбал өмнөх хэрүүгийн хуулиар хүчингийн хэргийг гэмт хэрэгтэн эсвэл зохион байгуулалттай бүлэг этгээдүүд үйлдсэн бол уг хэргийн улмаас хүний амьнас хохирсон бол 15-аас дээш 25 жил хүртэлх хугацаагаар хорих ялаар шийтэгдэг байсан. Харин шинээр мөрдөгдөж хэлсэн эрүүгийн хуулийн дэн заалтыг задлж 5-аас 12 жилийн ял оногдуулахар хариуцлагыг хөнгөлжээ. Үүнийг дахин нягтлж үзэх шаардлагатай гэдгийг хөндөж байна. Тэр дээр нь бол энэ хүчингийн хэрэгтэй холбоотой, эх орноос урахтай холбоотой ийм заалтуудыг бол заавал эрүүг хуулийн дээр байх ёстой. Энэ бол зөрчил биш гэж ингэж бид нар үзэж байгаа. Тэгэхээр энэ дээр бас ажлын хэсэг гараад ажиллаж байгаа. Ялангуяа энэ хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотойгоор зарим нэгэн одоо орхигдсон, гээгдсэн ийм асуудлууд байна. Энэ хуучнаараа явчихсан юмнууд бас байна. Тэгэхээр зэрэгэн дээр ажлын хэсэг гаргаж өөрчлөх ийм шаардлага хэрэгцээ байна гэж үзэхэд 2 байнгын ороос ажлын хэсэг гараад яралтай энэ хуулинд өөрчлөлт оруулах ийм асуудал явж байгаа. Ялангуяа эрүүгийн хуулийн одоо шинжилсэн найруулга дээр бол нэлээд олон томоохон өөрчлөлтүүд хийхгүй бол ял завших ийм асуудлууд байж магадгүй гэдэг юмнууд байгаа учраас энэ дээр ажлын хэсэг гараад ажиллаж байгаа гэж хэлмээр байна. Бас нэгэн асуудал. Энэ оны 8 дугаар сарын 23-ны өдөр гэрээсэн гарч найзуудтайган уулзахаар явсан охин зочид буудалд амиан алдлаа. Эндээс 13 настай охин яагаад зочид буудалд амиан алдав? Зөвхөн 18-аас дээш насны буюу насан турсан иргэдэд үйлчлэх ёстой зочид буудал яагаад өсвөр насныханд хяналтгүй үйлчилсэн бэ гэдэг асуудал хөндөгдөн. Хэрвээ тухайн буудалд насанд хүрээгүй хүүхдийг орж байгаад хяналт тавьж чадсан бол 13 настай охин хариг сэтгээдүүдийн гарт амиан алдахгүй байх байлаа. Буудал нэртэй гэмт хэргийн үүрүүдийг цэгцэлж, хяналт тогтоож, хариуцлага үүрүүлээ гэдэг асуудал хурцаар яригдаж байна. Хот барих модгүй гэдэг шиг тэр угаасаа зүйл заалт нь бол байхгүй. Тийм учраас өнөөдөр бид нэр зочид буудлын дотоод үйл ажиллагаа явуулах журам дотор нь бага насны хүүхдийн харгалзагч бүртгэлийн асуудлыг маш хатуу зааж өгсөн. Эргээд тэр үүдний ресепшн гэдэг хүний ажлын байрны тодорхойлолтын дотор нь юу хийх ёстой, ямар үед ямар хамгаалах арга хэмжээг яаж мэдээлэх ёстой гэдэг энэ зүйлүүдийг маш сайн хийж өгөх ёстой юм байна. Тэгэхээр өнөөдөр тэр нийслэлийн аян жуулчлалын газар гэдэг газар руу бид нар бол одоо тэр гарын үсгтэйгээ хамтраад хуулийн төслөө, журмын төслөө бол бид нар явуулах болно. Энэ нэргээд иргэдийн хурлаар бол батлагдах ёстой. Үүнээс гадна зөвхөн энэ бага насны хүүхдийн харгалзагчийн асуудлаас гадна ерөөсөө тэр одоо огт бүртгэл байхгүй, тэр нэр байхгүй. За тэр ерөөсөө нэг шавар тагц барьчихад тэн дотроо бол одоо тэр охтуудыг биеийг нь үнэлүүлж байгаа, хүчнэдэж байгаа, хүн худалдаалах гэмт хэргийн үүр уурхай болж байгаа. Энэ газруудыг бол шууд хаах ёстой. Өнөөдөр нийслэлд нэг алхаад л элдв янзын хаягтай зочид буудал, дэм буудлууд таарлана. Энд мөнгөтэй бол хүнд ч хамаагүй үйлчилдэг. Хүүхэд байна уу, насанд хүрсэн үү, хүрээгүй юу гэдэг нь хамаагүй. Гагцхүү төлбөрөнд төлсөн л бол хаалга нь үргэлж нээлттэй. Зочид буудал, тэр дундаа дэм буудлууд өнөөдөр гэмт хэргийн талбар болон хувирч, массаж нэрээр биеийн үнэлэлт, архиталт, садар самун явдал газар авсныг цагдаагийн байгууллага анхааруулдаг. Хянаж шалгадаг. Ингээд ч дийлддэггүй. Ийм нэг дархан эрэхтэй даварсан газрууд өнөөдөр улам бүр олширсаар. Нэгдүгээр хорооллын арын Саппорогийн артлын дэм буудлууд гэж хүмүүс их мэдэж одоо шөөгдөг байсан. Тим хэмжээнээс илүү нуугдсан, илүү бүр тэр гэр хороол дотроо шигдэж орсон. Тэн дотроо бүр өрхийн хэмжээнд хүртэл зочид буудал болчихсон. Энэ охтуудыг бол би энэ үнэлүүлж байна. Өнөөдөр нэг өдөр гулгаан массажийг хуулна гэдээ явхад ойролцоогоор 65 хүн ажиллахад 1500 ширхэг гулгаан массажийг хуулдаг. Тэгтэл 2 хоногийн дараа тэр гулгаан массаж нь өөр нэртэй болсон. Бүгд буцаад наалтсан байдаг. Үүний ард зөвхөн энийг нааж байгаа 60-аас илүү хүн байна гэж бид нар хардах 100% үндэслэлтэй болж байгаа. Тийм учраас өнөөдөр энэ бол маш том энэ охтуудын биеийг нь үнэлүүлж одоо ашиг олдог хүний наймаа бэлгийн мүйжлэг бол Монгол улсад дотоодод маань бол энэ одоо үйлдэгдэж байна. Үүнээс цааш нь бид нар яриад тэр ирээн лүү те ирээн хотод үйлдэгдэж байгаа тэр хүний наймаа гэдээ ярих юм бол бүр илүү том асуудлууд бол хөндөгдөнө. Үүнд бол зөвхөн охтууд гэхээсээ илүү бас эрэгтэй хүүхдүүд хөвгүүд хүртэл бэлгийн үчирхийлд бол өртөөд ингээд бол явж байгаа. Тийм учраас бид нар эхний ээлжиндийн зочид буудлуудыг бол яралтай зэгцлэх ийм шаардлагатай байгаа.
Энэ мэтчлэн хошигны цан үйлдэгдэх хүчирхийлэл тэр дундан бэлгийн хүчирхийллийг таслан зогсоохын тулд баталсан хуулиа мөрдүүлэх, хяналтгүй зочид буудлуудыг цэгцлэх, нийгэмд хүчирхийллийн хорон нөлөөг таниулах чухал байна. Нэг гэмтэргийн талаарх мэдээлэл гарахад хэсэгтэн шуугаад өнгөрдөг биш. Хүчирхийллийг зогсоох, хүчирхийлэгчийг хүмүүжүүлэхэд чиглэсэн ажил байнга хийгдэж байж үр дүн гарна гэдгийг ч мартаж болохгүй. Охид эмэгтэйчүүдийн хүчирхийлэл өнөөдөр үндэсний аюулгүй байдалд нөлөөлөх хэмжээнд хүрсэн гэдгийг нэвтрүүлгийн төгсгөлд дахин онцолъё. Хаскрат нэвтрүүлгийн шинэ дугаар үзэж санд хүрлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.